цааны хичээлүүдээр бид голчлон Европ бас Үйл явдлын талаар утсан. Тэгэхээр та бүхний зарим нь тэгвэл энэ чинь яагаад дэлхийн нэгдүгээр банкд нэрсэлэгдээд байгаа юм бэ? Европын нэгдүгээр банк байсан юм шүү гэж бодож байж магадгүй. Аа, үнэн чанартаа л эдгээр байлдаж байсан Европын томоохон улсууданд эхний өнцөг бүлэмт өөрийн ноёрхлын хүрээгээ тэлсэн байсан. За тиймээс өнөхөр одоо дэлхийн дай байсан бүгд одоо дайны гол үйл ажиллагаа баруун болон дөрөвнөд фронтод явагдаж байсан ч гэсэн маш олон фронтууд төр одоо байлдааны үйл ажиллагаа нь зэрэг явагдаж байсан гэж үзтдэг. За эдгээрний ахлах нь бол 20-р зууны дэлхийн ёртынцэд одоо ёртынцэн дөрв зургийг би балгаад одоо чухал үр гүцтгсэн. Жишээлбэл Алахкем фронтод одоо эзэнт гүрнүүдийн янз бүрийн колонуд хоорондоо дайтаж байсан. Мөн Кавказад Осман эзэнт гүрэн орсын эзэнт гүрэн хоёрын дундх байлдааны фронт байсан. За мөн Японоос дэлхийн 1-р таанд холбоотнуудын талд орж ирсэн. Одоо хэд ихээр дайнд оролцсон хамгийн том хүчин байгааг үү гэсэн усан цэргийн дэмжлэгийг үзэрч Герман улсын намхан таладах буюу хатдах колониудтай тулдж ясан. Гэтэ бидний өнөөдрийн хэвчлэлэр гол гон үзэх сэдв бол дэлхийн нэгдүйн таны хамгийн сонирхолтой гишгэлж болох хит хитэн байлдааны үйл ажиллагааны одоо тухай. Учир нь байлдаанууд нь одоо орчин үеийн ойрхон дорны улс орнууд их ч гэсэн бий болгож мөн одоо байгаа зурчл муруулдөнийч их их тавьсан баг. За тэгэхээр бид дэлхийн нэгдүйн таны өмнөх болон Дараах энэ бүс нутгийн одоо нөхцөл байдлын талаар ярина. За эхлээд нөхцөл байдал ямар байсан талаараа мэдээлүүгүй. Бидний одоогийн ойрхон орнууд гэж нэрслэг бүс нутг ялангуяа арабын хойг манд тухайн үед османы эзэнт гүрний мэдлэд байсан ч гэсэн Эзэнт гүрэн өөрийн сүр хүчийг одоо алдан суларсаар одоо хідэн цоны нүрэг үдсчихэд байсан байна. Ялангуяа арабын хойгийн хувьд османы эзэнт гүрний бүрэн мэдлэлд байсан гэж хэлэхэд бэрхшээлтэй. А учир нь тэнд байсан нүүдэлчин овог амьгодыг ер нь ихтэн хянаж байх нь одоо хүнд зүйл байсан. Харин Египтний хувьд бол 1800 оны үеэс их Британийн давлатанд өртөж баг баг нар нөлөөнд нь орсоор дэлхийн нэгдүгээр дайнд хэд албы ясаар их Британийн протекторат болчихсон байсан. За тэгэхээр Египтын газар нутаг үндсэндээ Их Британийн мэдлэлд орсон гэсэн үг. Египт бол одоо стратегийн маш чухал бүс нутаг байсан. Одооч басэр байгаа учир нь тэнд одоо Сүэцийн суу гэдэг. Сүэцийн суу гэдэг нь бол Францчуудын удирдлаганд ор 1869 он хүмүүсийн бүтээсэн одоо суу. За газар нутгийн Тэнгэс ба Улаан тэнгисийг хоорондоо холбдог. Тэгэхээр Сүэцийн суугийн ач холбогдлыг ойлгоё гэвэл одоо газрын зураг харахад л одоо хангалттай. Энэ бол Европоос хөлөг онгоцоор Улаан тэнгисийг гатлуу Арабын тэнгист хүрч цаашаад одоо цааш Их Британийн томоохон колони байсан энэтхэгт хүрх мөн цаашлан зүүн өмнөд Азийн орнуудад хүрх хамгийн төт зам За тэгэхээр энэ бол стратегийн асар том ач холбогдолтой нутаг. Энэ бол ихэнтээ Аарх дөрндийн одоо бүсийн аян данг гэрч нэрлэгддэг а заримдаа Синан тойг Палестин одоо Месопотами гэж нэрлэгддэг аян дайнуудын урд тал өгсөл нь байсан. За Месопотами гэдэг нь бол одоогийн Ирак ус. Синан бол одоогийн Египет. Палестин бол 1914 оны үед бол Палестин гэж нэрлэгдсэн байсан нутаг одоогийн Палестин. Тэгэхээр Израилийн аа баруун эрэг газын зурвас Ливаны зарим нутаг. За өнөөгийн бидний мэдих тусгаар уулсууд болох Ливан, Исэр, Йордан зэрэг уулс орнууд нь бүгд эхний нэгдүгээр дайны явцад болон төгсгөлд болсон үйл явдлын үр дүнд бий болсон. За ингээд 1914 онд оо Британий цэргүүд Месопотамийн зүүн эрэгт бусан. Ингээд дайны туршид тэд цэргээ Тигр мөрний эрэг дагуулан хойд зүгт тавшин явсан. Ингээд одоо дайны эцэс болход хэд одоогийн Иракийг Иракийн бараг бүх газар нутгийг эзлээд авсан. Ерөнхийдөө Британичдын хувьд хид хідэн бүтлгүүтлийг одоо эс тооцх юм бол их хэмжээлтэй дан болсон байгаа. Тэдгээр бүтлгүүтлийн нэг нь бол 1915 оны сүүлээр Британийн цэрэг Куд хотод бүслэгдсэн явдал. Осман эзэнт гүрний цэргүүд тэднийг одоо 147 хоногийн туршид Куд хотнод бүслэн хаасан ингээд 147 хоног тссний эцэд ямар ч хангамжгүй хоол хүнсгүй өвдөж үлдсэн одоо өвхөж өрөгдөж байсан та тэд бууж өгөхөөс өөр аргагүй болсон байгаа. За энд Кудхтын буслтны дараа Османн цэрэгт олзлогдсон энэтхэг зэргийн одоо зураг байгаа. За хидэгаар Месопотамид хийсэн аян дан нь Британий хойд ерөнхийдөө амжилттай тооцогддогч гэсэн Кудхтын буслтны дэлхийн зэргийн түүх нь хамгийн олон зэрэгтэй буслагдж За тэднийхээ ихэнхийг өлбрүүлж өгсөн Британий арми хамгийн готомшигтай ялагдэл хэмэ тэмдэглэгдсэн байдаг. За би өнөөдөр Mesopotamia, Sinai, Palestine хийсе айн дайны тухай ярихд ялангуяа Mesopotamia-ийн айн дайны тухай ярихд бол энэтхэг зэргүүдийн гүйтдэгсөн үүрэг бол үндөр байсныг дуртах болно. За энэ тхүүг нь тухайн үед бол Британий эцэг төрний бүрэлдэхүнд байсан. А түүнээс гадна нөл австрал, шин зеландийн цэргүүд ч ихсэн энэ байлдж исэн. Тэгэхээр одоо бид Британий цэргүүдийн тухай ярьж байгаа нь гэх юм бол Британий эцэг төрний бүрэлдэхүнд байсан. А тэр олон улс үндэстнүүдийн тухай ярьж байна гэж ойлхон зүйтэй. За ингээд одоо цааш нөрлөсүүлэхэд одоо 1918 он гэхэд одоогийн Иракийн бага ихэнх нутгийг эзэлсэн байсан ч гэсэн харин энэхийн өөр нэг фронт буюу Гевт Хавийн фронтын хувьд бол ихний хитэ амжилттай давшилтуудыг османчууд хийгээд байсан. За османчууд бит хэрвээ Суэцийн сугыг нь ээллээд авчихав энэ нь бол Британийн хувьд маш том цохилт болноо. Тедний цэрэг зэвсгийн хангамж тасалдаж одоо эзэнт гүрнийхээ зарим колонудад хурц хатгуул өлнө гэж одоо тооцолж байсан. Ингээд 1915 онд Османчууд Суэцийн сувгийг эзлэн авахыг оролдонд давшиж эхэлсэн. За гэхдээ тэд бүтлэгөөцсөн. За гевч тэд одоо бас бууж өгөөгүй. Ингээд 1916 онд дахин оролцсон боловч бас дахин бүтлэгөөцсөн. За үүний дараа их Британичууд санаачлагыг карта авсан. Тэс тан чотгээд явахар одоо ЕГ дараб Австрал одоо энэ тхэг зэргүүдийн чигсэн тухай ярьж байгаа гэдэг та наар сандж байгаах. Аа тед давшлатад бэлтгсэн. Аа ингээд давшлат нь дэлхийн нэгдүгээр дайны туршид үргэлжилсэн байна. За 1915 1916 онуудад Свецийн сувгаруу дайрсан дайрылтыг зогсоож чадсан бол 1917 онд өөрсдөө давшлатад орж хит хитэн удаагийн орлогын дараа газгийг эзэлж авч чадсан. Үүний дараа тед одоо Ирсламыг эзлэвсэн. За энэ нь бол өнөхөр нэр хүнд ялалт байсан баг. Учир нь хэдэн мянган жилийн туршид одоогийн Янзын армийн хойд Европ солил энэ эзлэлхийг хүссэн хүсэлнэг хотуудын нэг байсар ирсэн. А дараа нь тэд цааш нь аян дайнаа өргөжлүүлсэн. За ингээд ялангуяа 1918 оны үе буюу ер нь дайн дусаж байгаан тодорхой болмогц гал зогсох хил хязгаараас өмнө аль болох их газар нутаг мэдлэлдээ оруулах гэж хичээж байсан. За гал зогсох гэрэ зарлагтнагцл одоо гэрэг хилцэрүүд хийгдээд эхлэн шүү дээ. Тэгэхээр ингээд рестамчууд 1918 онд аль болох их газар эзэлж авахыг хичээж эхлээд бодлоо Дамаскыг эзлээвч цааш нь Алеппо хот хүртэлх газрыг нь эзэлсэн. Ингээд 1918 оны төгсвөл болоход дайнд дууссан. Ингээд 1918 оны 10 дуусар сард одоо Османы эзэнт гүрнте гал зогсоох хилцэр байгуулсан байна. За ингэж Аастронгийн эзэнт гүрнте 11 дуусар сарын ихэр бас гал зогсооч дараа нь германчууд гал зогсоосноор дэлхийн нэг дэвд туссан. Ингээд аянданыудыг одоо ерөнхийд нь авч үцэх юм бол нэлээд сонирхолтой зүйлс ажиглагдаж байгаа. За тэдгээрийн нэг нь бол арабын Лоренс гэгчийн тухайн кинонд гардаг үйл явдал та. За энэ аянданы үед болсон байна. Энд Лоренсийн одоо зураг байгаа. Одоо энэ хүн хэн байсан бэ гэвэл одоо олон зүйл яарч болох ч гэсэн гол нь тэрээр аравчуудыг османы одоо эзэнт гүрний бууд туркуудын дараалын эсрэг бослохыг гарахад тусалсан хүн. За тэрээр османчуудын эсрэг арабуудын бослоход маш их нөлөөлөн оролцсон бөгөөд ингэснээр одоо арабууд османчуудын довтлон ухрахад нь холбоотнод та бол тусалсан. За гэхдээ үүнээс зүйсэн хамгийн сонирхолтой зүйл бол бид дараа одоо энэ талар наривчлалыг ярих гэдэг байна дараа гэхэд холбоотнод энэ бүх газар нутгийг мэдлэлтэй авсан. За тэгэхээр энэ бүх газар нутгийг одоо мэдлэлтэй авсан. За нэлээд том газар нутг байгаад. За англиснэр тед одоо орчин үеийн одоо ойрх дөрндийн улсдын хуваан бий болох боломжтой болсон. Тэр ч байтуг теднэр одоо урдчлах Франц нь одоохийн Сэр Ливаны газар нутг. За зураг дээр үзөх юм ба Ливан нэг энэ хавцаа. За Сэр бас нэг энэ хавцаа тийм Дамаскыг оруулаад энэ газар нутгийн мэдлэлтэй авхаар тохирсон. Харин Британь нь одоогийн Израиль, Палестин, Йордан, Иракын нутгийг мэдлэлтэй авахар болсон байгаа. Ингээд 1920-ад оны үеиг хүртэл одоо энэ газар нутгийг Британий мандаттай бүс байсан. Тэдний гаргасан шийдвэрүүд нь одоогийн ойрхон дөрөндд болж байгаа олон үйл явдлын их их тавьсан. Харин Франц Сэр болон Ливаны газар нутгийг өөрийн мандатаар захирч байсан.